Сайн байна уу? За, өнөөдөр зүгээр л картны зургийг үзүүл. Айгүй, энэ карт айгүй хөөрхөн зургнуудтай санагдаад. You can't face everyone. Та бүхэнд таалагдах албагүй гэсэн юм гоё карт. Нэг хөөрхөн мазмарнууд нь. Мэрний нүдийг хүн болгонд таалагдах албагүй гэсэн юм картын дараагийнх нь болохоор зэрэг тийм celebrate your love тийм одоо хайраа дандаа одоо хайртайгаа сайхан байгаа дандаа тэмдэглэж байгаа баярлаж байгаараа тийм хайртайгаа баярлаж байгаа гэсэн юм карт тал та тийм гой гой ингээд яаж бүжгэлж байгаа ч тийм хайртайгаа хамт байх тийм гой газруудаар авд тийм хайртайгаа баярлуулж байгаа гэсэн юм карт байх шиг санагдаж байна. Тэгчээд за одоохон 3 дахь карт нь confidence гинэ итгэл гинэ амар гой аспи тогос итгэлтэй харагтай өөртөө итгэлтэй харагтай чи угаасаа юм гоё шүү тогс шиг юм гоё шүү гэсэн юм карт аха. За дараагийнх нь a new day. Вау, шинэ өглөө нэхгүй шинэлэгтэй өглөө асгарчсан зэрэг ингээл ялангуяа лагарт хөдөө ч юм уу лагарт ингээд өглөө асгар аяга гойтой агаар ингээд амар цэвэр дахиад ахаа тонготой аль мал сурга бэлчээл шинэ өдөр эхэлж байна гэсэн юм картын дараагийнх нь дум листон сонсооч гинэ амар том ч ихтэй аз чамаг сайн сонсон шүү гэсэн шиг амар том ч ихтэй за тий сонсооч гэсэн зам картлах зэрэг хэрэгэр юм гоё том ч ихтэй юм зэрэг сонгосон баха энэ картны зургууд нь бүр айгүй гоё санагтаад тэгээд энэ картыг авсан. Тийм, за одоохон дараагийнх нь. Юусоо юм бол за одоохон за. Зак. Invite your юу гэнэ? Айцаа одоо юу гэдэг? Цайтан цай угаад тэгээд айцаа өөрөөсөө зайлуулаараа гэсэн юм утгатай хань. Тийм. Одоо өөрт чинь жоон тавгүй онцгүй. Тэгээд нэг хүүт таасан тийм мэдрэмж төрөд ах юм бол одоо халуун цай угаад өөргөө дулаацуулаа тий. Айцаа ингээд халуун цай угаад өөргөө дотроо бүлээцүүлээрээ гэсэн юм гоё карт аа. Өнөөдөр би өнөөдөр гоё нэг гоё савта кофе ууз. Нэг хөрхөн. За. За тэгчээ дараагийнх нь болохоор зэрэг цатаахан. Ам блок гэж болоо. Тэг энэ ямар ч байсан. Тэг өөрийгөө одоо юунаас те өөрөөсөө ажил хөдөлмөр ч юм юунаас ингэж салгаад гоо ингэж амраараа өөрийгөө те ин кеста тесто гэсэн юмудаас салгаад өөрөөд тээ гой далайн ирэг дээр ингээд байга ба хитч юм шиг өөртөө амралт өөрийгөө тээ ажилласаа салгаараа гэсэн юм утгатай карт баг юм гээд айгу гой карт тахгүй за одоох энэ дээр болохоор зэрэг дараагийнх нь дараагийн юм карт энэ мик офис энэ долгион ус гэсэн юм карт энэ долгион ус гэдэг чи одоо яах вэ тийм юм чи ингээд бүхнийг эхлүүлэл цөл хэллээ шиг ингээд оронгот услуу ингээд шампун гоч ингээд долгион устдаг тийм чи тийм зоригтой тийм юма хийгэрэд хэм бол чиний одоо зоригтой хийж байгаа долгионд чи тийм бусад хүмүүс тийм долгилно гэдэг ч юм одоо тийм утгатай долгион ус зэрэгтэй далгын ус цөлхөдл юм
дараагийн карт нь болохоор зэрэг decide гоё өөдөн тий шийдэх нь шийдэх хэрэгтэй шийдэх хэрэгтэй гэсэн юм гоё карт энэ яагаад шийдэх хэрэгтэй дээр олон янз өнгөтэй гарсан бол за энийг сайнлахгүй ямар ч сайн англи уг нь болохоор шийдэх хэрэгтэй гэсэн юм үг ээ за дараагийнх нь болохоор зэрэг ийм картын стоп comparing одоо харьцуулга байлгаж байгаа юм болоо ийм картын англи хэл мэддэг хүмүүс л заагаад өгөрөө за дараагийн карт нь ийм картын айн энэ улаантай жимс дээр нэгэд одоо жүрж тэ ууран чивч энэ хоёрыг тэ харьцуулга болоо адилхан л жимс ахгүй гэж сотготой хаа гэдэг бодлоо тэ за энэ дараагийнх нь болохоо чирэг самтинг юу нөө дэвэй ямар нэгэн зүйл хийж амлаа энэ илүү том том зүйл илүү өөр том зам байх шиг юм болоо. Тийм. Бас гоё карта. Энэ өнгө мөнгө айгүй гоё энэ карта. Энэгээр өчигдөр энэ мэрэх юм яг зөвлөгөн дээр л гар тийм татсан л та. Тийм. Энэ бас юм хөрх шуунаад байна. Риск гэдэг гэж амлаа. Тэг ер нь ал ямар нэгэн зүйл ал эрсдэлтэй гэсэн юм картаха. Тин тогны энэ дэр сугарч бас эрсдэлтэй гэж амлаа. Бүх зүйлд эрсдэл байдаг гэсэн юм картаха. За тэгчээ тийм карт энэ. За энэ картыг юу ч арчлахгүй эхлэх зэрэг. Тийм одоо өөрийгөө хүлэн зөвшөөр. Өөрийгөө тийм одоо баагаар нь хүлэн авах гэдэг юм. Жишээ нь одоо юу юм бэ? Чи чадахгүй бол тэгэл чадахгүй л тэр заавал тийм бүх юм чадах албагүй гэсэн үг хаалта. Чадахгүй л чадахгүй л зөөргөө заавал бусдаас тэр ингэж юм чинь би ингэж чадна гэдэг юм. Тэгэхгүй зөөр л өөрийгөө баагаар нь хүлээн зөвсөн тотаг баг. Чи энэ нэг сонин карта аз. Yes, yes барайд. Yes барайд. Тэгээ нөө нөө бүтрийн дааш хайц. Энэ болохоор зэрэг нэг сутгахтай юм бол. Энэ болохоор зэрэг. Хамгийн юм тэ нэг юу зарчлах вэ? Амлалтаа. Тэнт. Тэг юм юм. Тэгээ өөрийнхөө бодоороо амлалтаа хэрэгж харагдав. Тэгээ дараагийнх нь энэ туулаа яа, туулаа. Туулаа ингээд титэмтэй туулаа гүйж явц. Энэ үнэхээр зургад бүр амар таалагдаад тэгээ авцсан энэ картыг. First тийм таны зорилго бол тэгээ одоо гэд баяр баясгал юм аа. Ерөнхөн ийм тэгэл азралтай болох гэж байна те азралыг амтлах гэдэг чимээ азралтай болохын тулд энэ дэлхий дээр тэ төрдөг те ёо таны зорилго бол те азрал юм аа гэсэн юм карт байна оо энэсээ өөрөнгө картаад за энэ карт болохоор за энэ карт болохоор зэрэг адил явдал таныг хүлээж байгаа гэдэг карт ооста явлаа шта тийш жишээ яваад янз бүр адил явдал тавчрах нэ бүжиг гинэ вау сэтгэл сэргэтэл бүжиглээрээ гэсэн юм карт энэ тань болохоор зэрэг усны готломс маз тэгээд цэцэг бариад хонхон гөрхөн цэцэг барьцсан за энэ карт болохоор зэрэг юу гэсэн үг юм бол
гүнзгий амьсгав. Цингэг агарах сайхан гүнзгий амьсгалаад тэгэл танд тий. Сэтгэлтэй уужра шүү гэсэн юм гардах. Өө энэ гаханд мөнгө нөгөө нэг мөнгөний гахаа шүү дээ тий. Энэ нас гой гардаг шүү. За энэ дээр өгчлөх юм бол. Тий. Ма би майн үтэ маний хани мөнгөндөө одоо тийм болгоомжтой хараа санаа тавираа гэж юм болов. За англилтөө мэх юм бол зөөр орчуулж өөрөө. За финдио энэ асан аягаас хар шарааз бүх төрлийн хүмүүс өөрийн одоо өөрийн үнц өгсөө тээ авгч мөн цогсоогаа тээ хайгараа гэдэг ч юм картай. Эдгээр бүтээр яг сайн ухах юм бол маш гүн гүнзгий утгатайгаа. You did it гэнэ. Завчлаараа. Тауны хийсэн гэсэн юм карт авшиг. Нэгэнт хийхээс юм чи зоригтой гэж болов. За энийг сайн ойлгосонгүй. За тэгчээд хоёр карт. За энэ алгаар зэрэг. Блэсли. Карт алгаар зэрэг юу гэсэн үг вэ? Энэ ерөөлүүдийн мэдгэл гэж бодоод байна. Ерөөх сайн сааны хүсэхтэй. Тэнийг сайн бас алгасан. Гүтгчээд энэ. Бас гой карт тий. Тий ята юу мэрэм тий. Эч бусдад одоо юу гэдэг вэ? Орон зай гаргаж өгөрөө гэдэг ч юм уу тий. Өөрөө өөрийнхөө яг орон зай жаад бусдад битээдээ саа талаараа гэж байгаа юм уу гэж бодлоо. За тэгчээд it's time to зүрх хараад шинэ аяг гой бас бодолгүй гүнзгий утга учиртай л хаалтай. Юрн ал тий басах цаг болжээ гэдэг ч юм уу тий та ингээд үндийгэд өөдлөх цаг ирсэн шүү гэсэн юм утгатай картаа эсэрт комплиментс ясай го хүрхэн цаан энэ юу юм бэл аа хавчин маш сэтгэл хангалуун дуулж байгаа юм хүүхний зураг бай ё тас хасанд энэ таныг магтах юм бол хүлээж аваа гэсэн юм гарт гэж бодож байна сэрт тэгчээд хүмүүсээр миний хаалж байгаа би gentle video сэл о миний орхоорхон карт дэ янзга ээждэг гэдэг юм янзга ээждэг юрнал зөөл андараа тий өөртөө тий өөрийгөө харьлаараа өөртөө зөөл андараа гэсэн картын энэ болохоор оо туулахан ногооны талбай дээр ногоо идэж штэ тий ийм карт за нэг яаж талбалах вэ гэх юм бол тэгээ өөрийгөө болгоороо өөрийгөө те бодороо yourself те үсэж алахгүй шүү одоо тижэлэр дутагдаж алахгүй шүү өөрийгөө дараа гэсэн ийм утгатай гэж бодож байна. За энэ бүр амар гой карт амар том зургтай юм гой карт байна. Тин энийг болохоор нөө энэ асын мөр гой зург карт.
уучлал те уян муучлах хэрэгтэй гэдэг юм бол эдгэнэ тий. Уучлалт илаашралт гэсэн юм хай картэн. Тэгээд за тэгчээд вау энэ бүр аюу гай карта зүгийн талаа гүнзгий утга учиртай хаа. Ачаад нь өөрийнх нь те тэнгэр нь шүү дээ. Тэнгэртэйг хамт ask for help. Ask for help. Тэнгэр одоо юу гэж тайлбарлах вэ монголоор? Тосломж хүс гэж юм лөө. Тэ өөрийнхөө одоо хар тас тэнгэрээс тосломж хүсээрээ тийм таны дэргэд би дандаа байдаг шүү гэсэн утгатай байна. Зориулаа. Say your sorry. Тийм юм. Уучлаарай гэж хэлж чаддаг байгаараа тэр гэж явах нь бодвол тэ. Уучлаарай гэж хэлж чаддаг байгаараа гэсэн утгатай хацаад гэчээд энэ listen to your body. Тэ өөрөө биеийг чагнараа тэ өөрөө биеийг мэдрээрээ. Энэ нас гоё карт. Зөв юм да. Зам татуулал нисэж шээ. Цэгнүүд тэр бүхэн зөгийнүүд. Юу хэлэх. Тэ идэгрэлт гэж хэлэх хөвөн дээр юу та одоо юу вэ? Та идэгэж байна гэдэг ч юм. А тэ энэ нас өвчтрэм ирэгдэр гарсан карт. Би презент. Тэг яг л тэг одоогоор байна. Тий. Одоогоо мэдэр. Одоодоо орш гэсэн үг байна. Айнаас өчтөрийн карт энэ гарлуу гүйлвэл. Паус тий. Та одоо төр амсхийх хэрэгтэй гэсэн юм. Зургууд нь үнэхээр гоё аад тий. Айгу хөөхөн гэхүү тий. Шаяд гифтс өөрийнхөө тий бэлэг. Тий өөрийнхөө тий та хуваалцараа гэсэн мэн өөрийн бэлгүүдээ их гэдэг ч юм уу тэр нэг сайн сайхан юм юм да бусдаа хуваалцараа гэсэн мэн тоглох тийм тоглох шаардлагатай хоёр нохоо тоглолч энэ нохоны ясан царим ут бид тэтэл надад юу юм бэл за яах вэ нохоо л нохоо штэ Тэгэд let's time. Энэ хоёр хулган. За энэ нэгэн гүн. Гүн утгатай байна уугүй юу? За нэг. Ер нь ал ямиг бити хайшлуулаараа цаг магаоц тэмч. Цагийн цагтаа хий. Юм битээ хойшлуул гэсэн юм карт байх гэж чадж байна. За тэгчээ дараагийнх нь юу аа? Би ингээд англиар унших та муу болохоор зэрэг тэгчээд уншихгүй хаашаа. Тийм та бол гайхалтай л гэдэг хаш. За дараагийн карт нь ой наа юу сонирхолтой гэдэг нь ингээд дээр нь энэ юу юм болоо? Шууд гэснээр зүрх мөрөх зү ба. Энийг үнцгийн утгатай юм шиг санагдаж байна. Энерги нэг тийм энерги энтертэй холбоотой байх гэж бодож байна. Та бол айгүй тийм энергид өргөхтэй юмтай дээшлүүлэх нэгтгэж энэ энергитэй шүү гэсэн юм утгатай баг. Компасион. А бүгэн энэс. Тэр олон амтныг төрсөлсөн байна. Тэгэхээр зэрэгний юу гэж зарцуулаа гээ. Өрөвч бустыг одоо өрөвчдгэлэр тий харж үзэх одоо гэдэг бустыг тий өрөвд чарлах сэтгэлтэй бай. За дараагийнх нь trust status. Өөрийнхөө зөв сайнмда итгэв. За дараагийнх нь believe unicorn тий. Итгэх
юм байна. Өөртөө их хэрэгтэй. Тий, тийшээ тийш. Ууны хөргөрхийн багваха цэцэг. Нарын бүр зөрөнөд бүр муха зэрэг авахгүй бүгд айгүй хөрх. Тий. Одоо хөө. Тийм хүсэл миний тийм хүсэл биелээсэй гэдэг энэ багваха цэцгийг хэмээн л та. Үлээх юм байна л та. Биш өстэй хүсэхтэй. За тэгчээд үхээр гоё. Үйнэ бөө ямар хөрх юм бэ бас. Гөрхөн. Нөгөө юм татам амьдрдаг юм явдаг автобус эдэр шүү дээ. Машин өгдөг лээ тэр. Тий. Хаач байсан, хаач явсан те өөрийнхөө амьдрах төв одоо өөрөө бил тий. Авч явдаг аа би. Тий хаач гэсэн амьдрдаг агараа л гэсэн үг байх л та бодвол. Татгцэд оо пингвин пингвин аа ут дээрээ утс тэгсэн чи нэг нь энэ төхөрх амтан ганцаар ингэж цаа тойр нэм ярьчин энэ юу гэсэн утгатай ах вэ гэхээр зэрэг хобж тий яг мэр юм тий элдв янз ингэж утсаар ингэж ярь тэр ингэсэн бохгүй ингэсэн бохгүй гэл тий ярьж байгаа Хавч болтой хүнийг аягүй гундаадаг шүү. Боломжсоор гэсэн юм картаж магадгүй. Сэнийн карта тий. За тэгчээд. Уин данда цэцгнүүд нь бүгдээрээ зүрхэн хэлбэртэй амар хөрх юм. Үнэхээр энэ карт нь гэр айгүй хөрх. Хилээд барахгүй. За одоо. Бүх юм хайраа сонгох гэдэг юм уу та тий. Пин картуудыг бүгдээр ингээд зөвлөгөн дээр бол хэрэглэе гэж бодоод авсан. Юу аа тийм таалд уралцсан байна гэж. Та юмд аюу хайртай дээр дуртай. Та юмд уралцсан гэсэн юм карттай ш магадгүй. Эй би натурал бьюти. Тийм. Юрналт юу гэм те. Натурал жинхэнэ гоо сайхан бол тэг жинхэнэ гоо сайхан шүү. Дотороосоо ч гаднаасоо ч гэсэн юм утгатай баг. Төрөлхийн одоо тийм гоо сайхан. Бол хамгийн гоё зүйлээ хэлж байгаа бол тийм карттай. Slow down. Тийм. Энэ дээр болохоор зэрэг slow down гэдэг чинь удаан. Тэг тийм. Ажил гэр гэлний ингээл хурдан завгүй тий хаяж гэсэн ингээд бясалгалч юм уус гол ингээд тайван тудаан өөргөө мэдрээ цайхан ааж ууж байцураараа гэсэн юм утгатай ах гэж бодож байна. Tell the truth. Тэг үнэн хэлээр энэ ус учтрын бичлэгэн дээр орсон карт энэ. Үнэн хэлээч гэсэн карт энэ. Та өөртөө тий битээ хутлаар үнэлэр яг атлах мац энэ аяг гой утгатай карт учтар бас энэ картны талаар нэлээ ярьсан энэ карт гараад тэр нэлээ утгын тайлбарласан байгаа. Оо энэ юу хөрхэн янзаг вэ? Юу хөрхэн янзаг вэ? Тий одоо имперас өөрийнхөө юмд аяг мэдрэмжтэй гэдгийг хүлээж ав юм. Юмд аюу мэдрэмжтэй бай гэж юм болов. За тэгвэл дараагийн хамгийн сүүлийн карт энэ 50 хэдэн карт байлаа да. 56 байсан баг. Энэ хурд аюу хөрх энэ үний гар гарч ирээд энэ зэрэг хөвчөөд. Тэн. Аюуны яалаад өөрийнхөө хайр ихтэй үзүүлэрэй гэдэг ч юм уу тий. Өөрийнхөө хайрыг илэрхийлэрэй, хэлэрэй гэсэн юм утгатай болов. Хайрыг санал болгох гэж шүү. За ингээд энэ бол тарот карт зүгээр л оракл карт юм. Хөрхөн юм, англ мессеж авахар тий. Зүгээр нөгөө мэрэгэн дээр болохоор зэрэг зөвлөгөөн дээр хаяа нэг ганц хоёр мессеж хаяа гэ мэрэгэн дээр мессеж ганц хоёр үг
хэрэгтэй үед хэрэглэе гэж одоод би энэ картыг авсан аа. Өшөө тэ байдлыг татдахын тулд тэ өшөө ямар мессеж хэрэгтэй гэдэг дээр тэ хэрэг болж магадгүй гэд видеонда тэ ашиглах гад энэ ийм хөөрхөн зургууд та энэ зурганд нь бүр айгүй татдагдаад дурлаа тэ энэ карт авсан. Миний бас кофе аягаа зэрэгтээд тэ бас цагаан баага тэнд хөөхт хөвтсөн. Цаг. Так өнөөдөр зүгээр л ийм бичлэг байлаа. Өнөөдөр юу гэмт. Зүгээр л нөгөө картны зургийг сонирхох бичлэг байлаа. За, утгагүй бичлэг нэ баяртай.